За. Төсвийн тухай хууль дагаж орж ирж байгаа хуулиудын талаар хэлцэгдэж байна. Тэгэхээр энэ дээр бас 82 хуулинд дагалдаж өөрчлөлт орж байгаа юм байна. За энэ дотор анхаарал татаад байгаа асуудлуудын нэг нь энэ хүүхдийн мөнгөтэй холбоотой асуудал. Тэгэхээр юу гаргалгааны үе аль хуулинд өөрчлөлт оруулж гарах юм? А миний сонссноор халамжийн тухай хуулинд өөрчлөлт халамжийн тухай хууль руу оруулж гарах юм шиг байна. Тэгээ ингээд нөгөө халамж гээд юм чинь нөгөө нэг халамж гэдэг үг чинь ерөөсөө хэцүү болчлоо шүү дээ. Одоо автгаар саламж боломж гээд. Тэгэхээр ингэж гарах нь зөв үү? Яг хүүхдийн мөнгөнд хідэн одоо тэр морилцоор нэг 2.4 их нэг юм шиг санаж байна мөнгө байгаа. Тэгэд эндээс 91.9% дээр нь хідэн төгрөг хэмнэх гээд байгаа юм бэ. Ингээ хүүхдүүдээ бас ингээд одоо тэр хүмүүсийн боломжийн амьдралтай хүмүүсийн татгалзах санал гаргана гэдэг. Тэр энийг яаж ялгах юм боломж байгаа мó гэдэг ийм зүйл төр тодорхой хариулт авъя. За тэр төрийн захиргааны албан хаагчид дээр бол энэ орон нутгийн нэмэгдэл гэдэг түрүү би бас асуултанд асуусан. Тэгээд энэ дээр ямар хуулинд сууж өгөх юм? Бас яг хідэн төгрөгөөр нэмэгдэж байгаа юм бэ? Энэ 20% өгчөөч ээ. Тэр тодорхой хэлчээч ээ. 80% бол яг нэг үг хэлэхэд би тэр 2-3 аймагаас бус газар дээр бол энэ төсөөс татаас авж байгаа аймаг дээр бол яаж нэмэх вдэ тэр бол одоо жоохон худлаа л гэж ингэж хараад байгаа. За энэ дагаж орж байгаа хуулийн дотор энэ нийгмийн даатгалын хуулинд өөрчлөлт орж байгаа. Бид нар өнгөрсөн жил нийгмийн даатгалын ерөнхий хууль түүнийг дагсан багц хуулиудыг засгийн газар өргөн барьсан. Чуулган руу орж ирэхийн өмнө одоо хууль санаачлагч татаж авсан. Тухайн үед бол маш хурдан хугацаанд өөрчлөлт оруулж ирнэ гэдэг одоо хариулт хэлсэн. Тэгээд одоо болтол байхгүй байна. Энэ хууль хилцэхэр дагаж нэг асуудал гарч ирэх нь энэ тэтгэврийн нэмэгдлийн асуудал гарч ирнэ. Тэгэхээр энэ дээр санхүү эдийн засаг ийм хүнд байгаа ийм одоо үе гэж ойлгоод тэгээд энэ асуудал нь орж ирэхгүй л байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр яг бодиттойгоор энэ цалин тэтгэврийн асуудал чинь ер нь өнөөдрийн энэ үнийн хөргөлтөн төрөөс ч юм бол хол хоцорч байгаа. Тэгэхээр энэ нийгмийн даатгалын хуулийн дотор ч энэ тэр өргөн барьсан хэмжээнд энэ хуулиуд нь орж ирж байгаа юу гэдэг нэг асуулт байна. За дараагаар нэг хяналтын одоо асуудал чинь ингээд задрах нь л дээ. Салбар салбар руугаа явж байгаа. Бүх асуудалт хоёр юм байна. Хүн өөрөө өөрийнхөө салбар ер нь өөрөө өөртөө хяналт тавина гэж бол бараг байхгүй дээ. Тэгэхээр яг оорсоо доош төвшөнд бол хяналт тавих л баг. Тэгэхээр нэгэнтээ энэ асуудал ингээд ороод ирж байгаа дотоод хяналтыг хэрэгжүүлэх гэж байгаа нэг талаараа зөв баг. Тэгэхээр энэ хяналтын одоо бүх яам мэдээж одоо өөр өөрсдөр хяналтаа авах байх. Энэ хяналттай холбоотой бүтэц чинь яг ямар байдлаар үлдэж байгаа вэ? Энэ дагалт хуйлууд төр чи яаж тусч байгаа вэ гэдэг асуудлыг асууя. За, тэгээ ер нь бол энэ шинэ хөрөнгө оруулалт байхгүй гэдэг нэрийн дор одоо энэ мэрэгжлийн хяналтаар зайлшгүй нурах шаардлагатай ан цав үүсчихсэн хүүхэд сурах боломжгүй, эмнэлэг байх боломжгүй юм газрууд байгаа. Тухайлах юм бол Төв аймгийн Баян сумын хүн эмнэлэг Угтаал цайдам сумын ерөнхий боловсролын сургуулиуд гэдэг шинэ хөрөнгө оруулалт тавихтаагүй гэж тавихтаа ийм юугаар орчихсон энэ мэрэгжлийн алтар орцсон юмудаа одоо тавьж болоог юм уу? Тэгэхээр энд чинь одоо 1 жил 2 жил дахиад яг ийм энэ нөхцөл байдлаас болоод нурах аюултай иргэдийн амнаас эрүүл мэндэд хүндрэлтэй байгаа ийм объектууд чинь шийдлээ хүлээгээл ингээл хоцорч яана л да. Тэгэхээр энэ дэр яг тийм одоо акт юм гарцсан газруудаа онцгойлж авч үзэж болоогүй юу гэдэг асуултыг асууя. За 80 дугаар микрофон дээр Ганбатар харуул. За хүүхдийн мөнгөтэй холбоотой бид нэгмийн халамжийн тухай хуульд өөрчлөлт оруулж байгаа. За энэ бол энэ 22 оны төсвийн тухай хуульд бид л халамжаас нь гаргаад 90% сангийн хуулинд нь өөрчлөлт оруулаад 90% сангаас санхүүжүүлнэ гэд заасан байсна. Буцаагаад бид нэр яг өмнөх хуулийн дагуу халамжийн хуулин дээр нь өөрчлөлт оруулаад нэгт хүүхдийн мөнгөнд тэтгэмж гэдгийг 13.16-т залтуулгоод буцаагаад оруулцж байгаа. Мөн энтэй холбогдуулаад хүүхдийн мөнгөнд тэтгэмж олох журмын засгийн газар батланаа гэдэг ийм бол оруулсан. За ер нь бол өмнөх жилүүдэд
бол ковидоос өмнөх жилийн тоо хүүхдийн мөнгө бол 60% нийт хүүхдөд 60% олгоод л явж исэн үе бол байгаа. 80% олгоо явж исэн ийм үед байгаа л та. Нийгмийн хамгаал хөдөлмөрийн яамн дээр орлогыг орлуулн тооцох аргачлалгээ Даазуу хөгжлийн банкны төслийн хүрээнд эмлэхтэйгээр энэ аргачлалыг нь бол батлуулаад ингээд бэлэн болсон байж байгаа. За энэ аргачлалыг хүрээнд орлогыг орлуулн тооцох аргачлалын хүрээнд энэ хайл өрхүүдийнхээ орлогыг нь бол авч үзэн. Тэгээ бид бол хамгийн болцоотой дэд хэсгийнхаа хэмжээл хүүхдийн мөнөөс татгалзна гэдэг ийм байдал. Одоо жишээ нь одоо юу гэдэг ойдлоход ажиллаж байгаа компани захирал одоо сарын 10 20 сая төгрөгийн цалинтай өрхөө орлого нь 10 20 сая байдаг 20 30 саяд байгаа энэ айлуудыг бол хүүхдийн мөнөөс бол татгалзна гэдэг ийм байдлаар бол тооцож бид нарт 9% нь бол хүүхдийн мөнөөс татгалзгаад ингэж бол оруулж өгсөн байгаа. За орон нутгийн нэмэгдлийн 20% бол бидний төсөвт нь орон нутгийн суур зарлалтанд тооцоод нийтдээ 33 тэрбум төгрөгийг нийт улсын хэмжээгээр орон нутгийн суур зарлагын төсөвт нь орон нутгийн нэмэгдэл 20% бол тооцоод тусгацсан байгаа. Тэгэхээр төсөв батлагдсны дараа орон нутг бол энийг иргэдийн хорлоороо батлахтаа тэр суур зарлагаасаа энэ орон нутгийн нэмэгдэл олсаа тусад нь яг энэ арга хэмжээг хэрэгжүүлэхээр батлах уулын бүрэн болцоотой гэж юм байна. За таны хэлснээр мэрэгжлийн хяналтын дүгнэлт гарцсан байруудыг оруулж болоогүй мө гэдэг дээр ер нь бол энэ бид нэр ирэх жилийн төсөв дээр тэзүү зураг төсөв боловсруулахтай холбоотой 80 тэрбум төгрөгийг тавьсан. Ер нь бид бол одоо сая химэлтэй бол улсын хурлаар батлагдсан төсвийн хувьд нь байгаа энэ зураг төсөв тэзүүн энэ дээрээ ирэх жилдээ анхаарах. Тэгний дараа шинээр барих барилга боловсруулах асуудал 24 оноос дахиж авч үзье гэдэг ийм байдлаар оруулж ирсэн байгаа. За тэтгүр тэ холбоотой нийгмийн даатгалын шинжилгээний багц хуулийг бол нийгмийн хамгааллын за нийгмийн хамгааллын дэд сайд нэмч хариулъя туван гишүүний асуултанд. 96 дугаар микрофон 1-р энэ дээр. За яасан? Туван гишүүний асуултанд нэмж хариулъя шүү. За улсын хурлын гишүүдийн энэ өдрийн амар амгалан айлтгал мэдлээ. За жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. За туван гишүүний асуултанд нэмж хариулнаа. Жаргалмаа гишүүний асуултыг дараа нь өөрөөсөө жаав. Сайн нэг асуултууд асуусан шүү дээ. Туван гишүүний асуултан дээр би хоцорж орж ирээд сонссон гишүүн. Би одоо тэрийг бичээгээ дахиад хариулъя. Бүтэн сууж ирсэн шүү дээ. Тодруулах юм уу? Тодруулъя хаа. За туван гишүүн микрофон үгээ. За. За тэр юу нийгмийн даатгалын ерөнхий хууль дагалт хуулиуд чинь хайцсан бэ? Юу болсон бэ? Энэ одоо төсөв дагаж орж ирж байгаа хуулиуд дээр чинь энэ дотортой холбоотой ямар нэгэн зүйл залтууд байна уу? Энэ дагалтж орж ирж байгаа 82 хуулийн дотор чинь нийгмийн даатгалын тухай хуулинд өөрчлөлт оруулах гээд байна. Энэ талаар л асуусан. А хоёрдугаархан тэр хяналтын чигүүргүүд задраад яамдууд руугаа тодорхой яамдууд руу очиж байгаа. Тэгээд үлдсэн яг одоо юу гэдэг юм мэрэгжлийн хяналтын ерөнхий газар гэдэг шиг ямар бүтц одоо оронтойгоор үлдэж ажиллах вэ гэдэг асуулт засгийн газрын хэрэглэх газраас. За эхлээд хөдөлмөр нийгмийн хамгаалалтын сулбаар дэд сайд хариулаад дараа нь амар асуултан дээр. За 1-р энэ дээр 96 дугаар микрофон. За туван гишүүний асуултанд хариулъя. Нийгмийн даатгалын багц хууль бол бэлэн болсон. За засгийн газар энэ хуулийн хүрээнд бол төрийн захиргааны төв байгууллагуудаас саналын авсан. За гурван хууль бол үндсэндээ өргөн баригдсан, хоёр хууль бол одоо бэлэн болсон байгаа гэдэг хэлээ. За намрын чуулганаар бид энэ багц хуулаа бүгдийг хилцүүлнэ. Энэ хүрээнд бол нийгмийн даатгалын тогтолцооны бүрэн одоо ийм реформ хийгдэх учиртай. Энэ дотор тэтгэврийн одоо жишээ нь даатгалтай сантай холбоотой, ажилгүйдийн даатгалын сантай холбоотой, үйлдвэрлэлийн осол мэрэгжлийн шалтгаалх хөвчлийн даатгалын сантай холбоотой
шинжилгээд бүрэн хийгднэ гэсэн ийм одоо төсөөлтэй байгаа. За 60 мөг шинэ асуултанд хариулах үг. Сууж бай. За амар эсгэлэн сайт хариулах уу? За 21-р микрофон амар эсгэлэн сайт. За тухайн гишүүний асуултанд төвчгөө хариулъя. Мэргэжлийн хяналтын байгууллага үндсэндээ татан бөгж байгаа гэж ингэж ойлгож болно. Мэргэжлийн хяналтын байгууллагын мэргэжлийн хяналтын чиг үүргүүдийг мэргэжлийн яамдуудад шилжүүлж байгаа. За нэг зүйлийг их тодорхой ойлгомоор байгаа юм. Мэргэжлийн хяналтын байгууллагаар хяналт тавина гэдээ ерөнхий хяналт яриад байгаа. Төрөө нь манай Васан дөрж дарга бас тодорхой хариулж байгаа. Ерөн салбарын бодлого гаргаж байгаа гэсэн мэнэ өөрийнхөө бодлогын хэрэгжилтэнд хяналт тавьдаг энэ тогтолцоог бид одоо бий болгох гэж үзэж байгаа гэж ингэж ойлгож болно. Нэг ёсондоо хяналт шалгалт гэдгийн энэ үндсэн зорилго үүрэг нь өөрөө Монгол улсад тухайн салбарт мөрдөгдөж байгаа чанар стандартын хэрэгжилтийг хянаж шалгаж идэх байх чухал үүрэгтэй байгууллага гэж ингэж бол ойлгож болох юм байна. Яг өнөөдөр орж байгаа хуульд хоёр хууль зэрэг явж байгаа учраас манай гишүүд зарим тохиолдолд бас холж утгаж ойлгоод байгаа юм тохиолдол гарч ийн. За нэгдүгээрт нь мэрэгжлийн хяналтын байгууллагыг татан буулгаад чиг үүргийг нь салбарын яамдуудад өгч байгаа. За хоёрдугаарт нь гүйцэтгэх засаглал дотоодынхаа өрсөлдөх чадварыг дээшлүүлэх зорилготойгоор төрийн байгууллага буюу засгийн газрын харьяа яам агентлагийн үйл ажиллагаанд тогтмол хяналт шалгалт хийх зорилготойгоор гүйцэтгэх засаглалын дотоод хяналт шалгалтын байгууллагыг бас байгуулж байгаа маа. А энэ тохиолдолд энэ хоёр хуулийг дэмжигдснээр ямар нэгэн байдлаар төрд болвол нэмэгдэх оронтой юм уу? Оронтойны хязгаарыг давах тийм зүйл бол байхгүй, хооронд нь зохицуултыг хийж тооцож цангийн яамтай тохиролцож оруулж ирж байгаа гэдгийг бас энэ ташаанд хэлмээр байгаа. Ер нь төрийн албанд ороод төрийн албаны үүрэг хариуцлагыг сайжруулах шаардлага бол маш өндөр бий болсон байна. Сүүлийн жилүүдэд улс төрийн төвшөнд бол хариуцлагын асуудлыг ихээхэн ярьдаг болсон боловч яг төрийн албаныхаа анхан дунд чатанд энэ хариуцлагын тогтолцоо гэж зүйл нь бол эзэнгүүдэж явж ирсэн ийм байдал бол байна. Маш товчхондоо хэлэхдээ хариуцлагыг эзэмжүүлэх ийм алхмыг засгийн газар бол хийж эхэлж байгаа маа гэж ингэж ойлгож байна. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Цагаан Хүүгийн Эдэрбат, Лувсан Намсраа Оюун Эрдэнэ, Бадман Юмбуугийн Батэрдэн нарын урилгаар Хинтээ аймгийн Бендер сумын оюутнуудын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ улсын хурлын нийтгшүүдийн нэрээ өмнөөс сурлагын өндөр амжилт сайн сайхан өгнө хүсэвэрээ. За одоо улсын хурлын гишүүн Мөнхөөгийн оюун